Экосум төрийн бүс байгууллага нь ПАДЭМ олон улсын төрийн бүс байгууллагын дэмжлэгтэйгээр байгаль дээлтэй барилга, суус дулаалгын төслийг 2020 оноос Булган аймгийн сумуудад хэрэгжүүлж байна. Төслийн хүрээнд байшингийн хаалга дулаалах аргыг дарааллын дагуу танилцуулъя. Бид үлзий хаалгынхаа үйлдвэр дээр нь ирсэн байна. Хөдөөний байшингууд маань ерөнхийдөө давхар модоо хаалга, дам модоо хаалгатай байдаг. Энийг сайжруулахын тулд энэ хаалгыг яагаад сонгосон байв? Энэ хаалга маань ерөнхийдөө битүү базалтын шилэн өвөнтэй 1.5 см-ийн зузаан төмөртэй, нууц чойжтой, 2 дан давхар чойжтой байгаа. Мөн өвлийн үйлдвэрлэлдээ гадна талаас цан цохихгүй, нэмэлтээр гадна талд нь дулаалга хийх шаардлагагүй ийм хаалга байна. Суус дулаалгын төслөөр 3 булаг суманд ирсэн байна. За энэ бол нэг хавцтай модоо хаалга байна. Манайхны дийлэнхээр гараараа хийдэг өөрсдөө хийсэн модоо хаалга байна. За одоо бид нар энэ хаалгаа сугалж авна. Алхам 1. Хуучин хаалгаа авна. Орон нутгийн барилгууд ихэвчлэн гар аргаар хийсэн 1 болон 2 хавцтай модон хаалгатай байдаг. Хуучин байшингийн хаалгыг солихдоо хүрээг нь үлдээж хаалгыг зөв авна. Хэрэв хуучин хүрээнд гажсан байвал шинээр хүрээ зангидаж болно. За ингээ хаалгаа суулаад авчнаа. За одоо ингэ суулсан дараа тэр хэмжээгээ авна. Алхам 2. Хэмжээгээ авна. Хаалганы хэмжээг авахдаа ерөнхийдөө дотор талаас нь хэмжээгээ авна. Одоо босгон дээрс дотор хүртлээ хэмжээгээ авна. За одоо энэ 167 байна гэж бодоход 167-оор хэмжээг шааш нь явуулахгүй 4 см хасаад 163. Тэр 4 см хашдгаа шалтгаан маань дулаалганы метрод орох уу хөөс шахах хэмжээ орно. Хаалгыг дотор талаас нь босоо чиглэлийн дагуу босгоноос тотог хүртэл хөндлөнгөөр нь түгжээнээс нугас хүртэл хүрээ модны дотуур хэмжинэ. Ингэхдээ тал талаас нь 2 см хасаж дулаалгын хөөс шахаж бэхлэх зай үлдээн. Бидний одоо сонгосон хаалга бүргэд хаалга маань ийм байна. Өөрөө энэ манай бүргэд хаалга маань болохоор дотор толдоо 5 см дулаалгын шилэн өвөнтэй ийм хаалга байна. Хаалга суулгахаас өмнө анхаарах зүйл нь гадны бит үеийн шороо тоосон цэрэг бас маш сайн цэвэрлэх ёстой. Ингэхгүй болохоор манай гадна талаас шахаж байгаа хөөс маань энэ гадны битээс ороод хуулах аюултай. Алхам 3. Шинэ хаалгаа суйрлуулна. Хаалга байн гонгойж хаагдаж доргилт их авдаг учраас металл хаалгыг суулгахдаа дөрвөн булсанд нь заавал бэхэлж хадах ёстой. Ингээ шинэ хаалгаа суулгасан. Хаалга маань маш тэгшин байх ёстой. Хэрэв дали байх юм бол хаалга маань нугас нь гажих, энэ тэнтгэрээгээ зай орох, завсар орж гаднаас хүүтэй агаар орох ёстой. Шинэ хаалганыхаа энэ зайг дотор талаас нь хөөс шахнаа. Хаалганы дөрвөн талд үлдээсэн 2 см-ийн зайд эхний удаа дулаалгын чигжээс буюу хөөс шахаад илүү гарсныг цаасны утгаар тэгшилж авна. Тэгшилсний дараа баг зэрэг хий зай гарсан байдаг тул тухайн хэсэгт дахин хөөс шахаж тэгшилснээр гаднаас хүйтэн агаар орохоос сэргийлнэ. Манайхын эко дулаалгын төсөлд анх 2022 онд орсон. Тэгээд дээвэр цонх хаалга салсан байгаа. Тэгээд айгуу дулаахан сайхан манай хаалга ерөөсө айгуу тийм завсартай. Тэгээд ингээд уулах ингээд сантаад байдаг гэсэн байхгүй. Одоо тийм байхгүй. Сайхан дулаахан болсон. Хаалга бол янзаа яг энэ гадна талын хөх хаалга чи модон хаалгатай байсан. Тэр модон хаалгыг бол хоёулын солиг жоод нэг тэр дугойд яг ухаангүйг доцлын хаалгыг яг өөрийн зориултын төсөөд өгсөн. Ийм хаалгаар салхиас одоо ерөөсө дулаалга алдахгүй ерөөсө модон хаалгуулгаач олон жил удаад завсараар ерөөсө дулаалга салхи хийгээд одоо бол ирвэл завсараар салхи маш хийхгүй ямар ч үедээ салхи тамбрын хаалга хонгороосон хийхгүй л байгаа. Ямар ч үедээ тэргээрээ хамгийн гол нь онцлог түндэл байсан байл. Манайх өглөө би өөрөө ажилтай. Тэгээд нөгөө өглөө ажилдаа яваад хүүхдүүд ч гэсэн сургуульд яваад 7 цаг гэж галлаад орой тэгээд би чинь бүр аягүй орой ирдэг. 5 цаг маяг гэж хүүхдүүд ирээд галлаад нэг л портер мод орсон. Өмнө нэг портер мод хүрдгүй байсан.